орлуулалтын үзүүлэлтийг авч үзэх юм бол сүүлийн 2 жил бидний хувьд жоохон уналтай байгаа. Мэтэж олон эдийн засгийн хүчин зүйлүүдийн шалгаанаар тийм байдалд хүрсэн. Гэхдээ л бас манай дэд зэрэглэлийн машинууд борт хэврээ байгаа. Тухайлбал Land Rover, Land Rover их өндөр эрэлттэй машин, хүмүүсийн сонирхлыг их татсан машинууд байгаа. Манай хамгийн гол нь нэг ажлын машинуудын борлуулалт бол боيو нэг Ford, сүүлийн үед нэг уул уурхай тэр саппорт дээр бол хайцсангүй борлуулалт баг үйл ажиллагаа яг зогсоон гэж хэлж болно. Сайхан өнгөрсөн сард бид нараа шинэ загварыг Монголын зах зээлд танилцуулсан байгаа. Ford Q-га загвар. Энэ загвар бол Jeep аур Jeep машинуудаас арай бага ууртай crossover гэж хэлдэг. Дүрэн дугуй мацдаг ер нь off-road буюу хөдөө орнуудын замаар явах зөрүүлтэй. Гэтэл овер нь арай бага болохоор үнэн бас дагаад бас баг илүү олон хэрэглэгчдэд илүү хүртээмжтэй үнэтэй. Гэтэл Ford-ын онцлогууд бас бага. Мэдээж Ford-ын хамгийн том давуу тал нь аюулгүй ажиллагаа. Хамгийн их аюулгүй машинууд бол Ford мэтэж тэрвэр их алдагтай. Цаашдаа бол энэ оны сүүлээр 11-р сард бид Монголын их алдагтай Монгол зах зээлийн алдагтай Ford Raptor шинэ давхар одоо утгагүй танилцуулах байх. Тэр өдрийг бид тестэн ядаж хүлээж байна. Яг үйл тэр машин бол үнэхээр их мундаг, бараг өөр машинтай харьцахгүй тийм гоё, ялангуяа off-road буюу шорон зам, гүзүү замд их зориулсан танцэг машин. Бид та бүхэн Монголын бизнесийн зөвлөлийн анх дугаар чуулганаар хөндөгдсөн гол асуудлуудыг мөн оролцогч талуудын байр суурь тань хамтдхан